Ажуул. Оргил хураад оруулсан. За. Тэмүүжин. За бага өмнөглөж Швед сайхны мөнгө сүлд. Давтыг гүйцэтгэж байгаа Искүгийн оргил намын довтлогоо гүйцэтгэж анагаа авч байна. Тэргүүлж яваа тоглогчдын нэг байсан. Одоо бодохгүй бас 2 дугаар тойрог дуусаад 2 тойргийн нийлбэр статистик дүн бас орох байх. Намын довтлогоо Соёл Эрдэнэ аз жаргал довтлогонд явлаа. Дэвидийн довтлогоо хоёрын алгуулаар алдсан. Хоёрын энэ төрөгт 2 ижил авч байгаа. Эхний төрөгт бол 3 ажил авсан байсан. Ингээ 5 өдрийн 5 ажил авсан. Тоглолт Намын довтлогоо голд Оргил Тэмүүжин хоёрын тул Оргил давтыг гүйцэтгэлээ. Эрхэн баяр гоё пас. Ад жаргал алж өргүүлээд авсан. Дөрөвдөр холболт өглөө. Василенко, Василенко. Аалтар уцаа. Гоё давж байгаа давлал цэвэн талбай дэвлэг давсан Лупа, Лукаш, Чупа. Ад Харкисилев. За энэ удаа сулсан бөмбөгөн дээр сод ширэг хөрсөн. Нэгдүгээр бөмбөг Амар төвшин дуутаханд явж байгаа юм да. Сонсох тоглогч Артем Киселев 7 он авсан тоглож байгаа бол Василенко 2 оноотой тоглож байна да. Киселевийн довтлогоо тэтгэв явуулж тэ оног. Содарсан урд үсийн хамгаалах хөрөмжтэй болсон Лукаш Шупа толбод өглөө. Тэмүүжингийн хууралт. Гартаа тоглоод түтгсэн. Оргилын хаалт, оргилын хаалт хөрөмжтэй боллоо. Андрей Василенко довтлогоо явсан, оргил хаасан. Дараа нь хоёр хаалаа. Дараагийн довтлогоо байгаад нууцсан. Киселевийн довтлогоо. Хаалтны гартай. Хүрэл медалийн төлөө урхаач нэгтэй. 5 гаргаад авсан саранд давхрын энэ жилд идэвхжүүлэг. Эхний төргийн тоглолт дээр нэг тоглолтод 29 оноо явуулсан да. Артем Киселев 2-10 Дэвид Гишэдийн довтлогоо. Шугам явлаа. Шугам тоглолтод дотоод нагаа авлаа. Мөнхөн ирийн ирхэн бага өмнөдөгч бүрэн төгсгийн давлалт. 2-10 Киселевийн довтлогоо. Жаахан тоглогч авгаад. Оргилын довтлогоо. Мөнх сүлийн хамгаалт хангамжтай болсон. За энэ нэгin болор эргүүлж тоглох нэг мөн ч олон удаа хамгаал. За өдрүүчийн тоглолтод Эрхэн баяр гараанаас тоглолт эхлэж байгаа. Оргил хаалаа. Дараа идэг. Нэг гар дийлээд байна. Дэвидийн довтлогоо. За Василикэг алтнаас авчихсан. SG Ox 3-1 өссөн. Онцлог тоглолтууд хийсэн. Энэ өдрөл 5 ажил. Эрхэн баярын хууралт. Араас Киселевийн довтлогоо. Энэ дээр яг хаа хуураад оноогоо авсан байна Лукас Шупа. Мөнх сүлдийн хууралт шигдсэн. Амар төвшингийн авлалт. Хагсын довтлогоо. Гол таат амжтай болсон. Дахиад хагсын довтлогоо явсан дараагийн өгөн дээр. Мөнх сүл. Эрхэн баяр пас өглөө. Киселевтэй сулруулсан Чупа олоод өгсөн. Дэвидийн довтлогоо явсан. Артем Киселев агаад Яна Содогийн давлалт. Эрхэн баярын довтлогоо хологчийн ганцаалтай гарч ирсэн. Ад жаргалын давлалт. 3-10 Василенко. За 3-10-ыг гаргахгүй манай оргил хаасан. Энэ үе дээр ойрхон 2 удаа 3-10-аас судалгаа сонгож явуулсан болдгоо. Эрхэн баяр гартаа таталж байгаа 2006 оныхон байгаа. Эрхэн баярчид 2007 оны тоглогч юм байна. 18-тай. Хаалтайгаар тэргүүл зөксөн. Оны тэргүүлэл мөнх сүлдийн давлалт. Цэ сод ширэв гоё пас өгсөн. Топслоо. Киселевийн довтлогоо, Киселевийн довтлогоо. За дараагийн довтлогоо Эрхэн баярын алт нээж байгаа шугамнаас эхлээ. Амар төвшин аз жаргал Тэмүүжин дөрөв дөрөв тоглогч Киселевийн давуулалт талд болцсон. Киселевийн давуулалт. За өнөөдрийн эрэгтэй 2 там барс. Эмэгтэй багуудаас энэ тоглолтын дараагаар Дархан Мөнгөс Уурхай шингүүд үеийн тоглолт явагдах баяртай байна. Эрхэн мэрийн нутгаа Азаргалын хамгаалалт явуулсан. Чупаг нутгаа 98 жугаар явуулсан. Гисэлев хамгааллаа. Эрхэн баярын хууралт. За дөрөв дээр голболтыг гаргаж олсонгүй. Лукаш Чупа. Бодисхны мөнх сүлийн давалтаар тоглолтын 3 дугаар эхэлсэн. 1-р мөг орчлоо. Василенког нутгаа 2-8 жугаар яваад оногоо Жуан Андре Васил. Нам нутгаа гараа ад зэрэг хурлаа, ад зэрэг хуураад ойртууллаа. Бүрэн төгсгийн биеийн өндөр метр За 4-1-ээр дутуу гисэн тоглолтыг чи ойртолцол байгаа да. Гисэлийн довтгоо сударсан бөмбөгөн дээр ал Чупагийн давуулалт. Газаалтаа явлаа. Андре Василенко. Хамгийн өндөр нь голын агчин дээр наран мандахын хөслөө 9 метр 96-тай байна. Эсхүүгээ өргөл метр 95. Давлгаа амжилт яг Лукас Шупагийн хувьд пас хамгаалтан дээр тоглолт болоод байгаа ч гэсэн. Оноо явахгүй шүү дээ. Араас Василенко нэлээд эвгүй байдлаас өгсөн шүү. Болгож ирчихсэн дахин 4 онооны тэргүүдэл Баатар сүрэнгийн давуулалт. Чупа пас өгсөн Али Хошмен довтлогоо хойшны явуулж бол. Чупаг довтлогоо мөнхсөлтийн хаалтнаас гаргасан. Тоглолтоор өнөөдрийн 2 дахь тоглолт эхэлнэ. Гиселвийн довтлогоо анх эрдэнэ хамгаалсан. Василенког нутгаа хоёр талд орос тоглогчийн нутгаа бариг 5 хожид нэг жилдээ өдөрлийн нийт тоглолт 11 хожиж 29 оноо гаргасан. 2 тэрмтэй яваа. Милтон нутгаа хобби. За говтой эмэгт одоо Вилли спортыг олон жил сайхан дараа үеийн тоглогчдыг бэлдэж говтой эмэгт одоо бас Виллийн сайхан суур тавьсан одоо мастеруудын нэг олон сая дэрдний азар жаргал авалтан дээр би амар төвшингийн нутгаа Дэвид хамгаалт хоногчтой улсаараас Ц сод шүрийн хуралд явсан мөнх сүлдийн хаалт. Гиселвийн нутгаа энэ нутгаа жоохон дээгүүр ятсан да. Хаалт Тэгээ оргид 11 оноо авлаа. Дэвид 11 оноо авлаа. Өнөөдрийн Митан нутгийн хоёроос тоглогч Дэвид гişэл эсхүүгээ оргид 2 байлаа. 11 11 оноо авсан бол Энержигийн хоёроор тоглогч Гиселев 26 оноотой тоглолтыг дуусгаж байна. Василенко 16 оноотой тоглолтыг өндөрлөж байна да.